Хаал өрхт амьдардаг хөрх толгоосон эмэгтэй бол алтан шагаа туслах хайныг сар гарын хугацаанд Иглиц зохион байгуулсан мэлээ. За хандви айны хүрээнд нийтээ 11 сая 700 гаруй мянган төгрөг зөвлөрч алтан шагаа дүү нарийнхаа хамтаар амьдрах байшин худалт авсан байна. За үгээр алтан шагаа туслах хайныг албан ёсоор зогсоож байгаа юм аа. Алтан шагаагийн данх очиж мэдээлэл бэлдэхдээ бид хинээс хандив тусламж гуйгаагүй юм. Харин төрийн хайр халамж очих ёстой хүндээ очиж байна уугүй юу гэдгийг л тодруулахыг хүссэн билээ. Бидний бэлдсэн мэдээллийг маш олон хүн үзэж, маш олон хүн туслахыг хүссэн учраас Игэл телевиз албан ёсны хандив аян зарласан юм а. Үүнээс хойш 2 сар орчмын хугацаанд алтан шагаад 1000 хүн мөнгөөр, ид зүйлээр, идэх хоол, түлэн үрсээр тусалж цугларсан мөнгө болох 11 сая төгрөгөөр хашаа байшин худалдаа авсан юм а. Үлдсэн мөнгөөрөө байшингийнхаа хийж дуусах баг сагт асуурыг хийсэн. Хоёр дүгээ ойролцоо байрлах сургууль руу шилжүүлж, алтан шагаа өрөө ирэх цунаас шүүгэн шидр гүйцэтгэх ерөнхий газрын ахлагчийн курс суралцсан авах ажлыг өвлөн авахар болжээ. Ер нь бол энэ байшинг за худалдсан хүн миний бодлоор бол хамгийн их том тусыг чамд төрүүлсэн юм шиг надад санагдсан л да. 4 сая төгрөгийг баруун зүгээр чамд өгчөж байгаа гэсэн үг шүү дээ. 16 сая гэж яад 15 сая байлгаж яагаад та мөнгөн чинь тааруулъя гэд 11 сая болсон гэдэг чинь 4 сая төгрөг чамд өгчөж байгаа гэсэн үг багхгүй. Тэгэхээр тэр бол хамгийн том тус өгсөн юм шиг надад санагдаж байна. Энэ эхнэр нь гэдэг тэр би эхнэртэйгээ зүвлэе гэдэг ах тусахгүй. Тэгээ эхнэрийнхэн нэр дээр энэ газар байд юм байлээ. Нэр нь тэгээд тэр эхнэрийн дохио болор тэгээ гэдэг юм байдаг хүн юм байлээ. Тэгээ нөө цэцэрлэгт баг ангийн багш идэм байлээ. Зүгээр тий. Тэгээд юу аасан ярилцаад би тэр юм шиг гаргасан. Тэгээд ба юу аа юм хүмүүс тусалж байгаа чинь бид нар ч гэсэн туслая. За яах вэ? Уул нь юу аах гэсэн юм бэ? Тэгээд хоёлаа юм авах гэсэн үйлээ тэргээрээ. Энэ хугацаанд Eagle News Facebook хуудсанд алтан шагаагийн тухай бэлтгэсэн 9 мэдээллийг нийтэлж, нийт хандалт 363,704 болжээ. Алтан шагаагийн тухай анхны мэдээг Eagle News хуудаснаас 296,363 хүн үзэж, 4,327 хүн лайк дарж, 4,133 хүн шеэр хийн бусадтай хуваалцжээ. Мөн энэ хуудсанд нийтэлсэн алтан шагаагийн тухай бодвол сурвалжлагыг 14,926 хүн үзжээ. Монголчуудын нэгнээ гэсэн халуун дулаан гайхмаар сэтгэлийг харуулсан алтан шагаа туслах нэг энэ хүрээд дуусгаж байгаа юм бидэнтэй нэгдэж нэг ч гэсэн айлд халуун дулаан итгэл сэтгэл бэлгэлсэн танд маш их баярлалаа.